За бүгдээрээ сайн байцгаана уу? MJL Stock компаниас Mr. Вовза. Вовзагийн тип буюу Вовзагийн өх зөвлгөө нэвтрүүлгээ эхэлж байна. За нэвтрүүлгийн маань гол зорилго улс орны эх орны маань хувь дотоодын нэгт бүтээгдэхүүний хөндөр хувийг бүрдүүлж яадаг түүхий хэдүүд болох алт нүүрс зэс. За гаднаас орж оруулж ирдэг тийм ээ шатхуун. За мөн одоо бараа бүтээгдэхүүний үн ханшийг бас тогтоож яадаг доллар зэрэг зүйлсийн бол өнөөгийн хөрөнгийн зах зээлийн дэлхийн хөрөнгийн зах зээлийн ханшийг бол Stock Chart буюу өсөлт бууралтын графикын дээр тайлбарлах одоогийн болоод хэтийн төлөв байдлыг тийм ээ ийм нэвтрүүлэг билээ. За зэсийн ойрын төлөв байдал тийм ээ. Зэс маань бол одоогийн байдлаар бол ерөнхийдөө 2900 хавцаа. Энэ бидний зурсан ногоон зураас саппорт тийм ээ. Энэ маань бол үнийг бол маш сайн тогтоон барьж байна. Ерөнхийдөө бид нар харж байна. 1 2 3 4 5 6 7 8 өдрийн байдлаар тийм ээ. Үн бол ерөнхийдөө 2900-аас унсангүй. За энэ 2900-аас унахгүй байгаа нэг гол шалтгаан маань бүгдээрээ 10 жилийнхэн чартыг би энд тайлбарлаж ирсэн. 10 жилийн чартн дээр энэ ногоон зураас бол ерөнхийдөө маш хүчтэй саппорт буюу үнийг тогтоож явах учиртай ийм зураас бид нар харж байна. Эндээгүр маш олон удаа үн хурчээ мөргөө буцчихсэн. Энд бол нэлээ олон удаа хурчиж үн буцчихсэн дээшээгаа тийм ээ. Тэгэхээр энэ ногоон зураас маань улаан зураас 2, улаан зураас дээр бол нэг ирсэн ба штэ. Ногоон зураас улаан зураас 2 маань нийлээд үнийг бол 10 жилийн чартн дээр харахад бол тийм ээ. Үнийг бол тогтоогод байна. Тэгэхээр энэ тогтоод байгаагийн одоо гол шалтгаан маань бол 10 жилийн чартн дээр бол тэгж бууж штэ. Тэгэхээр энд бол ерөнхийдөө нэг юм үн энэ улаан зураас бас их хүчтэй. Энэ улаан зураасныхаа дээр орсон ч гэсэн үн доор нь буцаж орчоод одоо жишээлбэл 5 дахь өдөр үн бол улаан зураасныхаа зор доор дууссан байна. Тэгэхээр энэ хавь бол маш хүчтэй одоо зараа авааны одоо ийм хүрээ болж таарах нэ. Энэ дээр хэдүүлээ энийг юуруугаа оруулаад зургийн өрөөрөөгөө оруулаад дахиад нэг зураас зурх шаардлагатай юм байна. За энэ зургийг бол би дандаа хамт ингэж зурж явах болно. Учир нь бол маш олон залуучуудаа, маш олон улсууд энэ Stock Chart-тай харьцдаг болдог. Би ингэж зураг зурж явснаар бас улсууд маань маш их юм сурж авах юм учиртай байхаа гэж бодоод энэ зургийг бол би хамт ингэж зураад явна. Тэгэхээр энэ дахиад залуусаа нэг resistance буюу одоо таз би болчих ш тийм ээ. Энэ бол одоо жишээлбэл би тааз шал гэж ярьж явах их дуртай. Энэ бол байшингаар бол тааз, энэ байшингаар бол шал тийм ээ. Тэгэхээр энэ тааз шал гэж ярил илүү ойлгомжтой байж магадгүй л дээ. А ингээд энэ дээд энэ тааз үн маань бол энэ хавь маань 2998-99 хавцаа бол ерөнхийдөө ингэж үн бол буцаад байна. Тэгэхээр энд бид нар энийг давхад бол буцаад энэ дээр нэг тийм resistance буюу одоо тааз үн маягийн бий болчоод байна л да. Хэрвээ энэ хоёрыг сэтэлчих юм бол цаашаага 3004 руу улд маш хайтайхан гүлт ороод ирэх. Тэгэхээр бол одоогийн байдлаар бол үн бол тийм 2920 хавцаа бол ерөнхийдөө тогтоод байна. Маш хүчтэй саппорт байна. Тэгэхээр энэ дээрээс буцааж доошо хэрвээ ингэж одоо дээшээ доошоогүй иймэрхүү гацсан байдал удаан хугацаанд үргэлжлэх юм бол нэг осондоо заралт нь сүултээ болвол тийм ээ илүү гарч ингээд үн ундаг тийм бас гашуун зүйл байдаг. Тийм учраас энэ одоо хүрээнээсээ болвол тийм ээ энэ хязгаараас бол үн дээшээ хурдан гарах юм шаардлагатай. 10 жилийн чарт маань бол стил тийм bearish маягийн бол харагдд bearish буюу одоо жоох уналтын байдал стил одоо давангайлс нь бол түрүү харагдчихсэн шүү дээ. За энэ чаа бол бид нар одоо үнийн одоо эрэлт нийлүүлэлтийг хэмждэг тийм ээ маркети буюу одоо бас үнийн өсөл бууралтыг илэрхийлдэг гэж бол үн бол ерөнхийдөө дараа нийлүүлэлт багасад энд бол ерөнхийдөө үн эргэхээр одоо энэ техник талаасаа бол маркети бол зааж дээ. За эрэлт нийлүүлэлт нь бол энд бол нийлүүлэлт бол багасцсан тийм ээ эрэлт эхэлж байгаа гэдэг одоо үл ялэг дэшээ soft buy zone руу RSI маань орж байгаагаар бол илэрхийлж болох. Энэ бол oversold буюу одоо дэндүү их зараа үүсцэн эндээс бол эрэлт орж ирэхийг үл хэмждэг ногоо хүрээнд ороод ирэхээр тэгэхээр бол зэсний хувьд бол ойрын хугацаанд бол тийм ээ эрэлт орж ирэх ийм байдал бол анзаарэгдэж байна. Тэгэхээр эндээс бол үн бол бас айхтер техник талаас харахад унхааргүй байдалтай байна. Тэгэхээр эндээс би эргэлт орж ирэх богино хугацаанд тийм ээ ийм магадлалтай байна гэж хэлмээр байна. За зэсний 3 жил 7 хоногийн буюу одоо хэтийн төлөв байдлыг харахад бол энэ паттерн маань одоо бид нар харж байна улаан биетэ том марабусу гэдгийг нэг иймэрхүү кандл
хажуу талд нь юм одоо үнний чиглэл тодорхойгүй маш жижигэн биеттэй спенин топ энэ хоёр кандл ороод ирэхээр энэ хоёр маань нийлээд ерөнхийдөө үнийн эргэлт орж ирэх магадлалыг илэрхийлдэг байхгүй. Тэгэхээр бас эндээс бол 3 жилийн одоо хитийн төлөв байдлыг харахад бол бас эргэлт орж ирэх ийм байдал яг одоогийн байдлаар бол харагдаж байна тийм. Дараагийн 7 хоногт ямар кандл бий болох уу гэдэг одоо ямар өгөгдөл одоо шум бий болох уу гэдэг бол маш чухал. Тэгэхээр одоо бол ерөнхийдөө бол буулаш буюу үнийн эргэх маягтай юм паттерн үүсцэн. Бид нар энд маш их зарааны волюм орж ирсэн байгаа биз. Өнгөрсөн 7 хоногт а гэхдээ энэ 7 хоногт сөрсөн бас авааны маш сайн оо волюм буюу энэ бол хувьцааны энэ бол нийт оо мөнгө эргэж байгаа хэмжээг бол илэрхийлж байгаа тийм ээ. Тэгэхээр энд бол бас техник талаасаа бол юу байна аа гайгуудуу харагдаж байна. За маркетинг эндээс оо эргэх шаардлагатай. Стил доошо нэг юм оо зар гэдэг дохиог өгцөн байгаа үз. За RSI маань 3 жилд бол оо оверсолд болсон. Бид нар харж байгаа түүхэнд энд хурцрээд энд хурцрээд энд хурцрээд дандаа үн оо ингэж дэш эргээд идэг байсан байгаа биз. Нэг өсөндөө ингэж одоо оверсолд нийлүүлэлт хэт ихсэд эндээсээ эргэлт буцаж үүсдэг тийм ээ. Энэ учраас бол эндээс бол одоо эргэлт ороод ирэх эргэлт ихсэх байдлууд анзаарэгдэж байна. Техник талаасаа бол зэсний тухайд бол ерөнхийдөө бас хэтийн хугацаанд ч гэсэн тийм ээ урт хугацаанд ч гэсэн энд магадгүй яролтчихж бас болох юм. Гэхдээ бол энэ зөвхөн одоогийн өнөөдрийн байдлаар хэлэхэд маргааш буюу одоо эрэх 7 хоногоос тийм ээ ямар кандл дараагийн одоо бовцоогийн тип маань маш чухал зэсний тухайд ямар кандл орж ирэх нь үнэхээр сонирн байна. За ингээд эрэх 7 хоногт бол ямар кандл орж ирснээс бас ерөнхийдөө бол этийн төлөвийг үл ээлэг тийм ээ багцаалдаж хэлэх боломжтой болох юм байна шүү. За дараагийн маань бол нүүрсний ойрын төлөв байдал байна. За нүүрс маань бол ерөнхийдөө 127 хавцаа хүрчээд бол эргэжлээ. Тэгэхээр би одоо нэмэлт тийм ногоон зураасыг одоо дээшээ ташилсан маягтай саппорт энэ бол ерөнхийдөө үнийг бол алстаа дээш нь түлхэж явж мэдэх юм магадлалтай одоо юм зураас бол энд үүслээ л дээ. За ямар ч гэсэн үн маань бол тийм энэ ногоон зураас маань за энэ ногоон зураас маань ерөнхийдөө үнийг бол тогтоож барьсан юм байна. За өнгөрсөн 4-т өдөр тийм энэ улаан зураас буюу 200 өдөр дээр хүрч ирж нэг үн буцаад за ингээд эндээс бол яатсан байна. Энэ 5-р өдөр бол bullish маягийн candle-аар дууссан байна. 133 нэг тон тийм ээ хүрсэн байна шүү дээ. Тэгэхээр бол нүүрсний тухайд бол хүрч ирж ин дээдлийн одоо 137 хавийг тэмтрэх магадлал бол ойрын төлөв байдал дээр бол анзаарэгдэж байна. Гэхдээ энэ 100 өдрийн зураа 134 дээр л байна. За бид нар харж байгаа нүүрс бол дээшээ сэтэлж гарахад бол тийм маш их одоо ажилттай. Нэг өсөндөө үнийг эсэргүүцэх одоо resistance буюу бидний яриад байгаа таац маш ихтэй энд тааз байна энд тааз байна энд 1 2 3 4 5 5 ширхэг нь одоо үнийг тогтоох тийм ээ энэ resistance-уудыг сэтэлжээж гэмээн одоо нүүрсний үн өсөх учраас техник талаасаа харахад бол дээшээ явуултанд бол маш их ажил хэрэгтэй орж ирсэн volume-аас нь харахад бол тийм ээ маш сайхан худалдаа авалт явагдсан байна штэ маркетинг би энд албаар бүрэн хэлсэн маркетинг бол ерөнхийдөө эндээс ав гэдэг дохио өгч байна. За энэ бүгдээс ингээд дүгнээд хэлэхэд чартын энэ бүх өгөгдлийг 100% гэж үзэхэд одоогийн байдлаар богино хугацаанд бол нүүрсэнд дээр эргэлт орж ирэх бол ерөнхийдөө 60-40 хайрцаатай 60% нь бол дээшээ өсөх магадлалыг үл илэрхийлж байна. Орж ирж байгаа худалдан авалтын байдал одоо энэ үнийг одоо хэмждэг энэ хэмжигдэхүүнүүдийн техник талаас нь харахад тийм ээ. Тэгэхээр бол нүүрсний тухайд бол ойрын хугацаанд бол гайгүйтэр харагдаж байна. За бид нэр одоо энэ хитийн төлөв байдал буюу 3 жил 7 хоногийн чартыг харж байна. Энэ нэг кандлстик буюу нэг шом маань 7 хоногийг илэрхийлдэг учраас 3 жил 7 хоног гэж яриад байгаа шүү. Шинэ улсуудад хэлэхэд за ерөнхийдөө бол энэ хүрээн дотор маягтай л байгаад байгаа. За өнгөрсөн 7 хоногт бол их давгүй сөрсөн кандл. Гэхдээ л нүүрсний худалдаа авалт түрүү энд бид нар харсан 7 хоног дээр нь ойрын хугацаанд бол их байгаа ч гэсэн ингээ одоо ерөнхийдөө 3 жилийнх нь худалдаа авалтыг харахад стил худалдаа авалт заралт энэ ерөнхийдөө орж ирж байгаа мөнгөний эргэлт маань маш бага болцсон байгаа байхгүй нүүрсэн дээр бид нар харж байна энэ маань одоо юу вэ шүү дээ 2013 оны 7 сараас хойш маягтай нүүрсний худалдаа авалт бол ерөнхийдөө багассан. За энийгээ дагаад магадгүй нүүрсний олборлолт бас багасч байгаа. Энэ утгаараа бол энд нүүрсэнд нэг эргэлддэг их мөнгөний хэмжээ бол одоо сүүлийн 7-8 сарын хугацаанд бол их багассан бидний шонгоор бол харагдаж байна те. Тэгэхээр нүүрсний зах зээл маань өөрөө
бас их жижигрээд байгаа мó та гэдэг ийм байдал худалдаа авалт тийм ээ багасаад байгаа мó та гэдэг байдлыг бол эндээс дүгнж хэлж болох нэ. Одоо хэтийн төлөв байдлыг бол стил би хаашаач одоо бол ерөнхийдөө үн энэ хавьд бол хэтийн төлөв байдал тогтж байна. Эндээс одоо ямар үйлдэл орж ирэх вэ гэдэг нь бол сонирн байна. Би бол одоогийн байдлаар хэтийн төлөв байдлыг бол үн бол нэг 120-аас 140 хооронд бол хэлбэлзэл маягтай тийм ээ тогтон байдалтай харагдаж байна гэж хэлмээр байна л да. Ерөнхийдөө техник талаасаа бол нүүрс бол нэг 145 доллар тон болоод ирэхэд энэ бол сайхан брейк аут орж ирж байна гэж улсууд ойлгох хэрэгтэй. Хэрвээ нүүрс нэг тон 145 болчлоо гэх юм бол за энэ бол өсөхөндөө нэг вовцаа ярьж. Яагаад гэвэл 145 хавцаа 100 өдрийн зураас маань орж ирж байгаа. Тэрнээс дээшээ сэтлэ гараа өвчл их давгүй гүлт орж ирэх гэж байгаа шүү. Тэгэхээр бол нүүрсний үнийн тухайд бол актер тийм ээ юу алгаа нэг актер одоо гэрэл гэгээтэй гэх юм уу тийм юм бол одоохондоо алга ерөнхийдөө бол магадлалаараа энэ хавьд байж хахаар харагдаж байна. За алтны чартны тухайд тийм ээ ойрын төлөв байдал. За алт маань бол ерөнхийдөө энэ ча сайхан брейк аут буюу бид нари одоо ярьдгаар энэ тааз үнийг сайхан сэтэлж гараад харамсалтай нь үн эннээсээ доош тогтож чадсангүй зараа орж ирээд за ингээд 3 кандл би хэлжээсэн ерөнхийдөө 3 улаан кандл ороод ирэх сөрсөн кандл орж ирэх магадлалтай байдаг гэж нэг хичээл дээр тэрний дагуу 3 том биетэ улаан кандл өнгөрсөн 7 хоногт ерөнхийдөө бол алтны тухайд бол зараа үүссэн юм байна. За тэгээ алт бол одоо миний бас би ахаад хэлэхэд ерөнхийдөө дэлхийн эдийн засаг слобдууд ч гэсэн recovery буюу одоо буцан сэргэх байдал нэлээд олон экономик календарын одоо тоо баримтуудаас харагдчихаа учраас тийм ээ. Ерөнхийдөө алтны хэрэгцээ бол ирээдүйдээ актер их байхгүй. Гэхдээ сүүлийн төлөв байдал жишээлбэл Украины энэ Оросын одоо энэ улс төрийн онцгой нөхцөл байдал үүс болцшгүй байдлаас бол алтанд бол эрэлт орж ирээд ингээд Украины асуудал ерөнхийдөө бол тийм ээ шийдэгдэх маягтай боллоо гэдэг унсан. Гэхдээ сая бол буцаад нэг жоохон эргэлт орж ирж байгаа юм бас шалтгаан бол Оросын холбооны улсад бол Европын холбоо бол Америкд бол тийм ээ маш олон төрлийн хориг арга хэмжээг ерөнхийдөө одоо бол бүх салбарт шах уу ялангуяа одоо эрчим хүчний салбарт уулуурхайн салбарт за газрын доош юу гэдгийг тийм ээ эдгээр зүйлээ одоо худалдаа авалт нийлүүлэлтэн дээр бол эдийн засгийн хориг арга хэмжээнуудыг Оросод авч जैन Оросын одоо иргэд бол Америкд жишээлбэл зорчих асуудал дээр бол хориг арга хэмжээ авч эхэлж जैन ингээд ирэхээр бас нөгөө байдал маань эргээд жах ус төрчих байдалтай тийм ээ онцгой байдлаар шилжих ийм асуудал үүсэж байгаа учраас бол эрэг 7 хоногоос алт бол энэ хавьас бол эргэлт орж ирэх баха. Яагаад гэвэл үндсэн одоо энэ саппорт маань бол их сайн тогтоосон ба шүү. Үнийг тийм ээ шал маань. Тэгэхээр бол эндээсээ дээшээ айтайхан гүлт ороод ирэх магадлал харагдаж байна. За эндээсээ чарт зургийн өрөөгөө оруулцгаад хэд хэдэн шинчлэл энэ дээр хийх шаардлагатай юм байна. За ерөнхийдөө одоо бидний энэ зураад байгаа энэ одоо дээшээ чиглэсэн энэ саппорт гэж ярьдэг аптренд лайн тийм ээ дээшээ чиглэсэн энэ лайн маань бол ерөнхийдөө үнийг бол энд алдсан учраас уналт ийм орж ирсэн байна шүү дээ. Одоо тэгэхээр энэ лайнаа бол бид нэр төр орхичих хэрэгтэй. Энэ лайн маань одоохондоо бол нэг ач холбогдолгүй болчих. Одоо бид нэр энэ доороос орж ирж байгаа энэ ногоон зураас ууг нь энд нэг буулаш буюу одоо үн буцаж ирэх нэг бас гайгүй магадлал харагдаж байна залуусаа. Юу гэхээр одоо ийм байна хараа. Энэ хэрвээ одоо зараа ихтэй үн үргэлжилж унсан болвол энэ ногоон зураасыг бол ерөнхийдөө ташуу хурцж нэг тэмтрэх ерөнхийдөө учиртай байлаа. Тэгвэл энэ яагаад бол дандаа энд үндийн эргэлтүүд орж дандаа энэ доороос нь үнийг бол дэмжиж яваад зураас ба ш. Тэгэхээр энэ уналт маань энэ зураасан дээр ирээгүй маань бас буцаж үн одоо алтны үн эргэх өндөр магадлалтайг харуулж гэнэ гэсэн үг л дээ. Тэгэхээр эндээс ямар ахаад зураас үүсэж гэнэ хүү гэхээр энэ дээрээс ерөнхийдөө их автсан. За байцгаар энэ зураасаа ингээд өрчихье. Энэ дээрээс ерөнхийдөө үүдэлтэй энэ хавь дээрээс үүдэлтэй шин ийм аптренд лайн ахаа хэдүүлээ зурх учиртай. Нэг ёсондоо одоо тэгвэл үн энд хүрээгүй юм бол энэ маань одоо ёроол болж хуурж байгаа биз. Тэгэхээр энэ зураасанд ирж хүрэхгүй байх гэдэг маань буцаж үн ирэх юм бас дохоо гэж ойлгож болох юм. Тэгэхээр одоо бид нар юу үсэж гэнэ хэр ерөнхийдөө энэ ногоон зураасан дээр үн ингээд дээшээ маягтай ингээд шатлаад дээшээ явбал их зү магадгүй одоо Украиний нөхцөл байдал бас нэлээ хурцдах юм бол ахаа дээшээ гүөх баха. Гэхдээ бол аль ний ерөнхий төлөв байдал бол нэг актер хуучин шгээ тийм ээ 1600 7 800 бол явахгүй баха. Энэ 2014 онд улс төрийн байдал
дэлхийн нөхцөл байдал одоо гайгүй дүү байх юм бол ерөнхийдөө нэг би энэ хавь дээгүр байгаа туучин одоо үнийн төвшин болох 12300-аас энэ хавар байх болов гэсэн өөрийн тийм прогнозоо бол дэвшүүлчихэд байгаа юм л да. Тэ алтны хэтийн төлөв байдал тийм ээ. За алт маань бол энэ бол 3 жил 7 хоногийн чартн дээр бол ерөнхийдөө энэ W өсөх шиг тийм ээ ийм bullish pattern үүссэн байсан. Тэгээ энэ дээрээсээ бол их хайтайхан breakout хийгээд Bollinger band буюу ногоон хүрээг дээсэн сэтлээд тэгээ энд нэг бас нэг bearish буюу одоо урт хугацаанд үн одоо бас нэг үнд дээш өсөхгүй болоо гэдэг нэг илэрхийлж байгаа юм тийм ээ урт хугацаанд энэ юун дээр хурчиж хүрсэнгүй л да одоо жишээлбэл энэ дээдлийн recession зэр одоо энэ дээрээс буцсан эргэлт ороод энийг эндээ хүрээд ингээд сэтлээ явах юм бол алс ирээдүйдээ бол энэ 100 өдөр одоо буюу 1400 өдрөө тийм ээ нэг онс нь бол дөхөхийн магадлал харагдаж байна. Гэхдээ энд бол боломжн байндан дээр суусан тийм bearish маягийн ийм одоо улаан кандл нилээ их одоо зараатай суусан байна л да. Энэ маань бол энэ паттерн маань бол жоохон bearish маягийн үн унаа хэтийн төлөв байдал нь гэдгийг илэрхийлж байгаа. Гэхдээ энэ одоо гин нөхцөл байдал маань тийм ээ энэ чартыг бол бас эргүүлж магадгүй гэдгийг ойлгох хэрэгтэй. Зүгээр алт бол одоо дэлхийн нөхцөл байдал ердийнхөөрөө ингээд одоо иймэрхүү байх юм бол энэ паттерн дээрээ сахиж уналт орж ирэх магадлалтай харагдаж байна. Тэгэхээр бол алтны үний тухайд бол ахаа хэлэхэд энэ сток чартнаас илүүтэй тийм ээ нөхцөл байдал дээр тулгуурласан хөрөнгө оруулалтуудыг бол улсууд хийж байгаа. Тэгэхээр алтны алтанд хийж байгаа бол мөнгийг бол би бол богино хугацааны маягтай авалт гэж ойлгоод байгаа юм л да. За доллар ойрын төлөв байдал. За би хэлжсэн долларыг бол доошоо унаа гэж тооцоод авах гэж байгаа улсууд бол түр анзаар хүлээж байгаараа. Яагаад гэвэл энэ mass hold буюу ерөнхийдөө тийм ээ энэ хавь маань нэг 70-80 хавь маань тийм ээ хүчтэй саппорт буюу одоо шалтай юм байна шүү гэд. Энэ хүрээнээсээ одоо доллар маань гараа явчихжээ. Тэгэхээр одоо энэ жишээлбэл одоо энэ чартыг одоо уншиж чаддаг хүн болвол тийм ээ энэ ажлыг одоо долларын change ч юм уу доллартай бүтээгдэхүүн харьцуулж худалдаж авдаг доллароор арилжаа наймаа хийдэг улсуудын тухай долларын одоо ханшны зөрүүн дээрээ сая бол тийм ээ ашиг олох юм өндөр боломжтой байла. Яагаад гэвэл Вобзогийн типээр энэ улаан зураасыг сэтлэх тийм ээ энэ ногоон зураас энэ хоёр маань ерөнхийдөө ингээд энд уулцчихж байгаа байхгүй. Тэгэхээр доошо том одоо энэ бол ногоон зураасыг доошо алдвал тийм ээ том уналт орж ирэн дээшээ сэтлвэл том одоо өсөлт орж. Яагаад гэвэл залуусаа харж байгаа үз энэ 2014 оны ихээр орж ирсэн энэ хүрээнээсээ нэг осондоо үн чинь энэ гуруулжин дотор доошоо чиглэсэн гуруулжин дотор яваад байсан. Иннээсээ сэтрээд гарцсан гэдэг маань тийм ээ долларын тухайд бол өсөлт орж ирэх юм өндөр магадлалтай болчихж байгаа байхгүй юу. Нэг осондоо бариад байсан хязгаараас гарччихар чинь үн сайхан гүн шттэ. Тэгэхээр бол доллар маань бол тийм ээ энийг сэтэлсэн учраас бол гүлт орж ирчээ. Тэгэхээр энэ техник талын ингэж одоо чартын тийм ээ энэ хөлийг сайн уншиж чадчихдаг бид нар болчих юм бол залуусаа иймэрхүү маягаар тийм ээ одоо ашиг ордог нэмэгдүүлэх энэ өөрийнхөө одоо доллартын change хийдэг ч юм байж болно шүү дээ. Хинч байсан тийм ээ доллартай харьцдаг бол энэ долларын ханшны зөрүүн дээрээс бол ийм ашиг орлого олох боломжтой юм а гэдэг нь бол одоо энэ дээрээс харагдаж шүү дээ. Үндсэндээ энд байсан том том одоо энэ шал тааз үннүүд recession-суудыг бүгдийн сэтлээ дэшээ гүйтсэн байгаа биз. За одоо тэгэхээр долларын тухайд ерөнхийдөө бид нар харж байна. За энэ дээр бол би актер юу зураад хэрэггүй юм байна. Яагаад тэгэхээр залуусаа энэ 50 өдрийн хөх зураас за энэ 100 өдрийн тасарсан ягаан зураас тэгээ боломжер байндны дээд түрээ нэг ёсондоо энэ бор одоо энэ хүрээний дээд өнцөг энэ хэд маань ерөөсө давхцсан. Тэгэхээр бол одоо доллар дээшээ эднийг сэтэл нэг ёсондоо 80-58 за энийг долларыг би тийм ээ юутайж харьцуулж болно. Зүгээр яг энэ чартн дээрээс нь тулгуурлаад энэ чартынхаа өгөгдлөөр долларыг жишээлбэл евротой ч юм уу долларыг жишээлбэл юантай ч юм уу юутайж харьцуулдаг бай. Зүгээр ерөнхийдөө энэ чартын өгөгдөл маань жишээлбэл одоо энд ингээд унжаахад одоо жишээлбэл юан өсөж гэнэ гэсэн үг шүү дээ. Долларын энэ хүрээнээс гарч чадахгүй сэтэрчлээ гэдэг маань одоо долларын өсөлт орж ирэх нэ гэдэг илэрхийлж байгаа учраас юутайг нэг харьцуулахгүй. Уг нь бол жишээлбэл евротой харьцуулах юм тайлбарлал илүү байх бах. Тэгтээ бол би тэг шаардлахгүй гэж ойлгоод байгаа. За тэгэхээр энэ ногоон зураас маань бол энд тийм үнийг доктоогоо барьчихжээ. За ямар ч гэсэн жижиг биеттэй иймэрхүү юу орж ирсэн юм бэ? Кандл. За бүгдээр энэ дээрээс бол одоо энэ дээдлийн
юу гэж сэтлэхэд одоо тэгэхээр доллар бол тийм ээ, одоо бол ерөнхийдөө дээшээ явуулт бол их хэцүүдүү харагдаж байна. А гэхдээ энэ хүрээнээ сэтэлцэн гэдэг маань ойрын төлөв байдал бол буулыш маягтай. А гэхдээ магадгүй энийг сэтлээд өсөлт нь энэ түрээд түр зуур зогссон ч байж болно. Хамгийн гол нь ирэх 7 хоногт бид нар одоо жишээлбэл энэ 8058 ч юм, энэ дээдлийн энэ хавийг бол сэтлэхийг бол хүлээх хэрэгтэй, дээшээ өснө гэж тоглох гэж байгаа бол. За, энэ төрсөн бол хүн доошоо одоо долларыг унах гэж долларын эсрэг юм худалдаж авсан бол одоо ингээд ашиг хийх бас вариант байсан байж тэгэхээр энэ сток чарт дээр эргүүлээд ярих зөв хайрцаг сур бол бас бодит орлого харманчин байдаг юмаа гэж би нэг хичээл хийсэн. Тэрнийхээ нэрийг хэлэхэд яг л таараад байна л та. За, долларын хитэн төлөв байдал урт хугацааны. За, бид нар хэлжээс энэ ерөнхийдөө саппорт болжсэн тийм ээ. Энэ зураасыг бол алдаатахчээ. Тэгэхээр энд бол 2-7 хоног бол уналт орж ирээд, за ерөнхийдөө энэ дээрээс маш bullish буюу тийм ээ, үн өснөх магадлалтай нэг илэрхийлсэн нэг юм болчихж. Энэ юу гэхээр залуусаа харж байна. Үндсэндээ 1 2 3 7 хоногт энэ нэг өгөгдөл маань 3 1 7 хоногийг илэрхийлж бас 3 7 хоногийнхаа уналтыг тийм ээ, энэ том биеттэй кандлаар 1-7 хоногт нөхцсөн байгаа биз. Тэгэхээр 3-7 хоног унаад 1-7 хоногт бүх алдагдлаа нөхлөө гэсэн утга илэрхийлж байгаа юм л да. Тэгэхээр долларын тухайд бол тийм ээ, хэтийн төлөв байдал бол энэ дээрээс харахад бол их хүчтэй тийм эргэлт орж ирж байгаа маягтай харагдаж байна. Гэхдээ яг эргэлт орж байгаа гэхийг бас ахаад эргэлт 7 хоногт ямар кандл орж ирэх үү гэдгээр бас илэр бид нар мэдэж авах давхар магадлан шалгах юм шаардлагатай юм байна. Ягаад тэгэхэр залуусаа одоохондоо стил энэ улаан зураасныхаа доор маягтай. Энэ улаан зураас бол хуучаа одоо их хүчтэй шал болж исэн бол одоо буцаа тааз болчлоо ш. Тэгээ энэ таазыг дээшээ сэтлэх их хэцүү. Ягаад гэвэл энд 20 өдөр ингээд энэ зураасууд маань ороод одоо бол бид нар эндээс долларыг ирээдүйн төлөв байдлыг бол өсөх нэ гэдэг яаж магадлах вөхөр эх тэгээ 2-7 хоногт магадгүй тийм ээ, аль бие осоор энэ улаан зураасныхаа дээр доллар гарсан нөхцөлд тийм үн гарсан нөхцөлд энэ зураасныхаа дээд тал за ингээл гараа явчих юм бол тийм ээ, ерөнхийдөө доллар бол буцаад одоо хэлбэр юундөө орчлоо, өсөлтийнхаа маяг руу орлоо гэж одоо бас хэлж болох юм. Гэхдээ бол ерөнхийдөө өсөлт энэ одоо их хүчтэй дүү ийм юу болчихж байгаа юм байна. Энэ дахиад нэг юм хүчтэй дүү. А энэ дээр бол үн эргэжлээ. Тэгэхээр энэ дээрээс ахаад доллар тийм ээ, хэтийн төлөв байдал нь бол гайгүй байгаа нь бол юун дээрээс анзаарэгдэж байна вөхөр хит хэдийн юмар. Жишээлбэл энэ одоо хоёр ногоон зураас бол үн хурж ирж одоо эргэх ёстой одоо тийм юу байла техник талаасаа. Гэхдээ энд хүрэхгүй энэ дээр үн буцаа эргэж байгаа маань тийм ээ, долларыг хүмүүс унахгүй буцан худалдаа авалт хийгээд байх гэсэн үг л дээ. Тэгэхээр бол энэ бас их буулш буюу одоо үнийн өсөлт орж ирэх их өндөр магадлалтай илэрхийлсэн юу болчихж байна. За, дараагийнх маань oil тийм ээ, газрын дос бензины үн ханш байдал ямар байх нь вэ? За, энийг ахаад зургийн өрөөрөө оруулж яж ярихгүй бол энэ зургийг ингээд шинчлэх шаардлагатай болчих. Яагаад гэвэл бидний зурж байгаа ерөнхийдөө энэ тассан тийм ээ, одоо дээшээ чиглэсэн аптренд буюу одоо энэ зураас маань энэ хавь дээр одоо ач холбогдолгүй болж эхэлсэн байж тээ. Яагаад гэвэл үн бол дээшээ доошо замбраагүй болцсон. Тэгэхээр үндсээ одоо саппортыг бид нар олно гэдэг бол ерөнхийдөө энэ зураас болж хувирч байгаа юм байна. Тэгэхээр одоо бид нар харж байгаа нэг удаа, хоёр удаа, гурван удаа, дөрвөн удаа, тав удаа шахуу тийм ээ, энэ үн эргэж байгаа учраас энэ бол ерөнхийдөө үнийг дээш нь түлхэж байгаа. Ерөнхийдөө саппорт болжээ. Тэгэхээр би энэ газрын досны тухайд, бензины шатхууны тухайд бол ерөнхийдөө бол одоо 4 сард өгч дээ гэдэг чинь би энэ 4 сар 5 сар хавьд бол их гайгүй өсөлттэй, ингээд 4 сард ялангуяа одоо ингээд өсөлттэй хадгалаа сайн явсан бол ерөнхийдөө дээшээ барилын 105 руу дөхөлөө гэж төсөөлж байла л да. Гэхдээ одоо ингээд ерөнхийдөө 5 сар гээд гаргаад бензин маань жоохон унж эхэлдэг учраас одоо эндээс харахад энэ хүрээнээс гарч чадахгүй бол тийм ээ, энэ хавь дээр жоохон тогтонгүй байдал үүсэх байдалтай, алгуурхан дээшээ ийм байдалтай харагдчихээн. Тэгэхээр ойл бол нэг барайл нь 132 дээр хүрч ирж шинэ хай тогтоос нэг ёсондоо энд бас нэг юм тааз маягийн үн байх нь вэ шүү дээ. Одоо тэгвэл бүгдээр энэ зураасыг ингэж зурчих тийм ээ, тэгвэл илүү ойлгомжтой болгоно. Тэгэхээр энэ хавийг бол одоо сэтэлчих юм бол дээшээ бас энэ улаан зураасны дээр гараад давах юм бол дээшээ жоохон явуулт орж ирэхээр ерөнхийдөө бол энэ улаан зураас буюу 200 өдрийн moving average-ийг сэтлэх бол их шаардлагатай юм байна. Тэгэхээр бол эндээс бас үн бол их унахааргүй маягтай бол харагдаж байна, хүчтэй саппорттэй тийм ээ.
юуны төлөв байдал нь, ойрын төлөв байдал нь. За газрын дос уу, шатхууны хэтийн төлөв байдал тийм ээ. Хэтийн төлөв байдал маань ерөнхийдөө одоо энэ бидний зурс ахаад юугаа оруулъя. Одоо энэ нэг W үсэг шиг зурсан юм бол ерөнхийдөө үйлчлэхгүй. Нэг осондоо ийм одоо паттерн буюу энэ W үсэг шиг тийм ээ, хоёр ёроолттой энэ зүйл маань үнийн өсөлтийг бол ерөнхийдөө бас авчрах магадлалтай байлаа. Тэгэхээр бол одоо бол ерөнхийдөө ийм төлөв байдал үүсчихэж гэж ойлгох нь. Тэгэхээр энэ хуучин үнийг тогтоож ирсэн энэ маань одоо дээдлийн шал тааз үн болсон учраас хэдүүлээ улаан өгөгдлөөр өгнө. Тэгэхээр бол хэтийн төлөв байдлыг харахад бол дээшээгээ одоо эдгэрийг сэтлэх шаардлагатай. Нэг ёсондоо одоохондоо бол 97.58 бидний зурсан ногоон зураас дээдлтний moving average-нууд маань үнийг нэг гогцсон гэгээ дэгээ гэдэг бол нэг дэгээдсэн маягтай л харагдж байгаа биз. Тэгэхээр бол энэ дээшээгээ явуулт бол их хэцүүтэй харагдаж байна. Энэ паттерн маань бол одоо жишээл улт том биетэ улаан, тэгээд энэ жижигхэн биетэ спин топ, энэ хоёр маань нийлээд үнийн өсөлтийг илэрхийлдэг. Гэхдээ энэ хоёр одоо жишээл 104 хүртэл ч юм уу гүгээд 102 хүртэл гүгээд эдтэй дэшээ сэтэлж чадахгүй байхаа та. Тэгэхээр бол газрын дос бол тийм ээ, актер одоо өсөхөөргүй ч юм уу иймэрхүү байдалтай хэтийн 3 жилийн чартан дээр харахад бол байна гэж ойлгох нь. А гэхдээ газрын дос маань бас л Орос гэдэг улсаас их хамааралтай үн ханш тийм ээ. Тэгэхээр Оросын нөхцөл байдал, Орос Европ руу газрын дос гаргахгүй ч юм уу иймэрхүү бас хориг арах хэмжээний эсрэг юм авах юм бол энэ бол одоо жигтэйхэн актер өсөж магадгүй шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ газрын досны үн ханш маань бас л алттайгаа адилхан улс төрийн нөхцөл байдалтай уялдаатай гэж хэлмээр байна. За ингээ ямар ч гэсэн бүх чартуудаа ингээ тайлбарлалаа. Тодорхой хэмжээнд энэ бол батлагдаагүй мэдээлэл магадлалын онолоор ярьж байгаа гэдэг хүмүүс ойлгоорой. За ингээд Бобзагийн тип ээлжит нэвтрүүлгээ өндөрлж байна. Та бүхэн бидний талаар бол mjlstock.com-тоо мөн танилцаад илүү их мэдээлэл авах боломжтой. MJL Stock компани бол Монгол улсынхаа төвхөнд анхудаа Америкийн хөрөнгийн зах зээлээр дагнсан онлайн буюу одоо интернетийн сургалтыг явуулж байгаа үлээ. Ингээд сургуулаа төгссний дараа, сургалтаа төгссний дараа гишүүд маань нэгдэж одоо нэгэн хамт олон нэгэн гэр бүл болж хөрөнгийн зах зээл гэдэг энэ хязгааргүй боломж агуулсан энэ зүйл рүү болуулаа бүгд нийлэн нэгэн одоо санаандор чүтгэж байгаа билээ. Бодит үр дүн бол одоо гишүүдийн маань ашиг орлого хийж байгаа бас тайлбарлагдаж болох юм аа. Ингээд MJL Stock компани талаар илүү мэдээлэл авахыг хүсвэл та дараа нь гарах манай Улаанбаатар хотод хаягаар хандаж урьдчилан утасаар ярьж уулзалтын цаг авч ийж ангиж одоо хүссэн мэдээлэл авах боломжтой шүү. Ингээд та бүхэн маань эх 7 хоногт ажил хөдөлмөрөө сайн хийж ингээд эх бүтэн сайн дахин Бобзагийн тип нэвтрүүлгээ уулзцгаая. Баяртай.